За, намайг Бачаргал гэдэг. Соёлын үе үндэсний төвд сэргээн засварлагч судлаачаар ажилладаг. My name is Bachchanov. I work as a restorer and researcher at the Mongolian Center for Cultural Heritage. За, өнөөдрийн тэтгэлийн сэдв маань ерөнхийдөө хоёр бүлэгт хуваагдж байгаа. Эхлээд танка зураг болон танка зургийн гэмтлийн талаар ер нь хоёрдугаарт гэмтлийн үр дүн хадгалж хамгаалах санал тэгээд дүгнэлт гэсэн 3 2 хэсгээс хийж байна. So today's topic is divided in two parts. First, I will talk about tankas and damages to tanka. And second, I would like to talk about the result of this damage and my recommendations for restoring the дүгнэлт. And my conclusions. За одоо танка зургийн талаар одоо шашин судлал, урлаг судлал талаар бол одоо маш олон ном бол одоо монгол хэл дээр байгаа. Харин хадгалж хамгаалах талаар бол монгол хэл дээр одоо өнөөдрийн байдлаар хоёрхан ном байгаа ерөөсөө. Эхний ном нь болохоор одоо соёлын үеийн үндэсний төвийг анс үүсгэн байгуулагч Сэргэн засварлагч Хишиг Баяр Дамдын Сүрэн гэсэн одоо гэгээн дурсгалтанд зориулсан бүтээсэн нэг ном. Нөгөөх нь болохоор Виктори Блинт Хилийн танка зургтай харьцаж хамгаалах гарын авлага зориулсан гарын авлага гэсэн хоёрхан ном монгол хэл дээр байна өнөөдрийн байдлаар. So today in Mongolian language there are many books about the religious significance of tankas and their artist in terms of art and religion. But so far there are only two books about how to store them. The first one is in memory of the founder of the Cultural Heritage Institute, Dennis Rumikishipay. And the second one is a handbook of carrying and handling the tankas. Very important. За энэ судалгааны зорилго бол танка зургийн музейн үзүүлэг болон сан өмрөгт байгаа танка зургийн гэмтлийн шалтгааныг тодруулах, аюул гэмтлээс урьдчилан сэргийлэх, тохиромжтой орчинг бүрдүүлэх, зөв зохимжтой хадгалж хамгаалах болон цаашдаа материалын судалгаа, сэргээн засварлах, хадгалж хамгаалах талаар шинжлэх ухааны аргуудыг судлах, турших, нутгшуулах болон энэ талаар одоо гарын авлага зөвлөмж ном бүтээлүүдийг гаргах зорилготой. So the purpose of the study is to find the reason of the damage and learn how to protect them and determine the environment appropriate for storing the tanka and to correct the current problematic practices and then eventually arrive at the more scientific understanding of how to restore and scientific research the scientific methods for restoring them and experimenting with new methods and nativizing new methods that we find. Yeah. За танка зураг бол одоо монголчууд одоо танка зургийг одоо шүтэн зураг, бурхан зураг, хуйлмал зураг, дэлгэмэл зураг, эрдэнэт зураг хэмээн одоо маш олон нэрээр нэрлэж байгаа энэ зураг маань бол одоо олон улсын нэршил нь бол танка. Танка гэдэг нь болохоор одоо төв дүгнэсээс гаралтай ном гэсэн утгатай үг гэдэг. Scroll paintings, treasure paintings, etc. And in fact, Kanta is a Tibetan name and it means teachings in Buddhist. За танка зураг маань болохоор одоо төвдийн итгэлээс гаралтай одоо бурхтын дүр, хүмүүсийн дүрийг одоо хатуу дэг жагийн дагуу бүтээдэг. Тэгээд мөн өөр олон онцлогтой байгаа. Tankas are a traditional way of depicting the culture of Tibet in India, and they have very specific rules for depicting deities and people. За танка зурагт одоо монголчуудын олон зуун жилийн түүх, өв соёл, зан заншил, ёс уламжлалыг өөртөө тэн хадгалж ирсэн байдаг. Гэтэл энэ нандин өв маань одоо орчны ямарваа нэгэн эрсдэл тэр дундаа гал усанд маш тесвэргүй тийм эмзэг хэврэг материалаар хийгдсэн байдаг. Тиймээс бид хүн энэ эцэг өвгөлөө уламжилж ирсэн энэ хосхон нандин өвөө хойч үедээ одоо зөв зүйтэй хадгалж хамгаалах чухал хадгалж хамгааж үлдээхэд нь одоо маш чухал байна. So tankas
embody many hundreds of years of our heritage in themselves. The methodology of creating them, their meanings, and their cultural meanings are manifold. But you have to understand the risk that they face, because this material is very vulnerable to fire and water damage. So in order to leave our unique heritage to our descendants and younger generation, we have to figure out how to store them properly. 자, 12-13 оны одоо бүх музейн усын тооцоогоор нийт үзмэрийн та 228,652 ширхэг үзмэр тоологдсноос шашин сүтлэгт хамаарах та 57,209 буюу 25% эзэлж байгаа. За, энэ шашин сүтлэгт хамаарах 57,209 үзмэрээс танка зураг болохоор 81,852 ширхэг буюу 14% эзэлсэн байна. So between 2012 and 13, a national census was conducted on all of the collections in museums in the country, and over 228,000 objects, 25% or 57,000 were related to religion or Buddhism, and of the religious types, they were related to religion, but of all of the religious type collections, over 8,000 or 14% were related to Buddhism. За, Монголд мөн одоо 1995-2015 оны хооронд тоологдсон одоо хосгүй үнэт бүтээлүүд байдаг. А энэ бүтээл нь болохоор 2015 оны байдлаар 777 ширхэг хосгүй үнэт бүтээл байгаа. За, үүнээс болохоор 274 ширхэг нь ширхэг буюу 35% нь одоо шашин сүтлэгийн холбогдтой зүйлүүд байгаа. За, энэ 274,000 шашин шүтлэгийн холбогдлолтой үзмэрээс 67 ширхэг нь танка зураг буюу 23% эзлэн байна. So, as of the 10-year period between 1995 and 2015, there were 77 absolutely unique objects in the collection. And of these, 35% or 274 were religious type objects. And of these, 23% or 67 were танка paintings. Зя, соёлын үндэсний төв нь 1988 онд одоо зураг сэргээн засварлах урлан нэртэйгээр анх байгуулагдчихсан. So our organization was created in 1988 under the name of Restoration of зураг сэргээн засварлах урлаг. So just a general painting restoration institution. За, энэ дээр болохоор 1988-аас 2015 он хүртэлх сэргээн засварлагдсан бүх танка зургийн тоо гаргасан байгаа. Үүнд болохоор хэдэн онд одоо ямар музейгээс хичтэн зураг сэргээн засварлагдсан, жил сэргээн засварласан тоо, тэгэд нийтдээ одоо 27 жилийн хугацаанд одоо ямар музейгээс хичнээн тооны бүтээл сэргээн засварлагдсан байна вэ гэд тоон дүүн гаргахад нийт 271 тооны зураг сэргээн засварлагдсан байсан. So between 1988 and 2015, that's a 27-year period. Here's a breakdown of how many tankas were restored every year and broken down also in rows by which museum. So in total, 271 tanka paintings have been restored. За, эдгээр 271 танка зураг бүрт одоо тайлан бичигддэг байгаа. Энэ тайлангуудад болохоор одоо энэ танка зураг эхтээ ямар гимтэлтэй ирсэн, түүнийг хэрхэн сэргээн засварсан талаар одоо тодорхой бичиж үлдээсэн байдаг. Тэгээд эдгээр 271 танка зургийн тайлангуудыг шүүж энэ дотроосоо 178 танка зургийг сонгон авч судалгаа хийсэн. So for each of these 271 tanka paintings restored, a report is filed that details the kind of damage that was incurred and also how they were restored in detail. And of all of these, I chose 178 reports for my research. За, соёлын үндэсний төвдөр соёлын бүх бич төвдөр
тохиолддог одоо гимплүүдийг тодорхойлон гаргасан байдаг. За энэ нь болохоор нийт 69 тооны гимпл байдаг. За эдгээр 69 тооны гимплээс танка зурган дээр учирч болох 32 тооны гимпл байсан. А эдгээр 32 тооны гимплийг одоо 8 төрөл 43 гимтэл одоо ингээ хуан ангилсан байгаа. Physical damages to the tankas. There were 69 separate types of damages, and they could be classified into 32 categories. And here are all of the codes assigned to each type of damage on the tankas. 네, 그래서 어떤 시에는 어떤 이렇게 어떤 우타 터트기 타 샤라니 버커들 우타스 활동 우스니 버커들 버튼이 김틀 암튼이 가르스타 버커들 김틀 구름튼이 김틀 микроорганизмын гимтэл, хүний буруутай үйл ажиллагаанаас үүссэн гимтэл, хөрөө торгоны гимтэл, тэгээд энэ дотроос харахад одоо гүрүүнт маань одоо 13 юм тооны тийм олон гимтэлтэй гимтэлд өртдөг. Дараа нь одоо энэ бодгны гимтэл маань одоо 11 тооны тийм төрлийн гимтэлд өртдөг. Гэх мэтчлэнгээр одоо бүх гимтлүүдээ одоо ингээд кодлж ингэж гаргасан байгаа. There are 13 different types, and the paint damages are also over a dozen different kinds of paint damage. It's possible. So here are some examples of the different types of damages. Тоос шарооны бохирдолд ингээ бичих нь байдаг тий. Тэгээ бодгийн гимтлүүд. Тэгээ яасан энэ одоо ганцсан гэний гэрчлэлтэй. Гимтлүүд байгаа. Жишээ нь за энэ болохоор гүрүнтний гимтлүүд урагдсан, нугларсан, цоорсон, гүрүнт налгалсан, одоо мөн хүний буруутай үйл ажиллагаанаас энэ одоо хаяг шашхийн шууд дээр наасан цавааны одоо ингээ хүрээ торгоны гимтлүүдийн зургнаас харуулж байна. За энэ гимтэл одоо бүрийнхээ одоо хувь хэмжээг нь гаргасан. Энэ хувь хэмжээг нь гарахтаа одоо жишээ нь одоо энэ будагны гимтэл дотроос одоо ямар кодтой одоо аль гимтэл нь одоо гимтэл будагны хамгийн хөртдөг юм бэ? Гэхдээ тахад одоо энэ 3-2 гэсэн гимтэл одоо хамгийн хөрт энэ гандах гэсэн гимтэл байсан. Энэ одоо 3-2-т одоо хамгийн их гимтэл гих мэтчлэн дараалал болсон одоо ингээ бүх юм анализ судалгаа хийсэн байгаа. So I analyzed the percentages of each type of each class of damages and how many were in each code under each code. For example, the 3.2 over there is discoloration, and they were the most common type of damage, and everything else is in order of the frequency. За энэ дээр болохоор 8 одоо энэ 8 төрлийн гимтлийнхээ одоо хамгийн их гимтэлт нь одоо юу юм бэ гэж харсан. Одоо үүнээс харахад одоо утаа тортог тоош хорооны гимтэлт одоо 178 зурагаас 157 зураг буюу 88% эцэлж байгаа. За энэ гимтэл нь болохоор танка зураг маань одоо музейд гимтлийн шалтгаан нь болохоор танка зураг маань музейд ирэхээсээ өмнө одоо язгуур зориулалтаар ашиглагдаж байгаад эдгээр гимтэлт өртснөхийн дараа одоо музейн үзмэр болсон тохиолдол олонтой байдаг. So as you can see, the most common type of damage is the dirt and grime, which accounts for 157 of the 117 studies here, or 88%. And this is usually because of its provenance before it comes to the museum. It was used as its in its original function, and that causes all of this kind of damage, and it comes to the museum with such damage. За хоёрт болохоор будагны гимтэл орсон уу? Будагны гимтэл нь болохоор 178 зургийн 146 зургийн 82% эзэлж байгаа. За энэ будагны гимтлийн шалтгаан нь болохоор ерөнхийдөө хоёр янзаар гимтж байна гэж үзэж байна. Нэгт нь болохоор одоо орчны байдлаас одоо хит хуурай, температурын, гэрлийн орчны байдлаас гимтж байна. А мөн нөгөөх нь танка зургийн өөрийнх нь одоо будагны орц найрлага нь олон жилийн хугацаанд одоо муудаж, шанараа алдаж муудаж байна. За энэ тал дээр бол одоо судалгааг бол одоо будагны судалгааг бол одоо хийж байгаа. Энэ бол маш том судалгаа байгаа будагны талаар. Paint layer damage is generally because of two reasons. One is environmental, for example, the humidity and light all affect the quality of the tanka paintings. And another is the actual composition of the paint itself when it was first painted also affects its ability to survive through time.
So I'm also working on the study of the paint right now. It's a big project. It's on there. 자, 3-р гүрүнтний гимт л орж байгаа. За, гүрүнт гимт. За, гүрүнт гимтэн гэдэг бол ерөнхийдөө дагаад будаг нь гимтэж байдаг. А, гүрүнт гимтэх гол шалтгаан нь болохоор Танка зургийн өөрийн онцлог хуульж эвхтгэс одоо болж гүрүнт бол ерөөсөө гимтэж байгаа нь харагдсан. Ground damage usually also comes with paint damage. And the reason for ground damage or tears and fold etc. has to do with the way tankas are stored. They're usually scrolled and that causes a lot of damage. За тэгээд а 4-т одоо ус болон тосны гимтэл, а 5-т хүрээ торгоны гимтэл, 6-д одоо амтны гаралтай бохирдол гимтэл, 7-дугаарт хүний буруутай үйл ажиллагаатай гимтэл, 8-дугаарт микроорганизм гимтэл гэх мэтчилэн гээд орсон байна. Бүх үйлн дээр нэ. Зя танка зураг одоо үзүүлэн болон ашлаад ячи. А энэ эхлээд энэ одоо энэ музейг хадгалж хамгаалах журам, стандарт, заавар, судлаачдын бүтээлдэрээс одоо бүтээлдлээс харахад одоо танка зураг хадгалах цохимжт хэмжигдэхүүн бол одоо гэрлийг 50 люксээс доош, температурыг 20 градусаас доош, чийгийг 35-аас 65 градусын хооронд тохиромжтойгоор ингээд дундчилж энийг одоо боловсруулсан байгаа. Based on the rules and guidelines published for museums, as well as research by academics, I found that the basic recommendation for storing tanka is that light has to be under 50 lux and temperature under 20 degrees Celsius and moisture between 35 and 65. За энэ бол одоо Монголын хосгүй үнэт бүтээлд бүрэгдэхтсэн ийм танка зураг байгаа. А энэ үүний гэрлийг хэмжихэд бол одоо гэрэл жигд биш. Тусгалт тагаас гадна одоо 610 люкс одоо маш өндөр гэж гэрэл тусч. So here I looked at the this absolutely unique tanka painting that's registered in Mongolia. And it's stored under uneven lighting and they're all very bright at over 600 loops. За хадгалт сан хөмөргөө хөдөл одоо энэ одоо Улаанбаатар хотод нэг байрладаг музей болохоор сан хөмөргөө хөдөл одоо хөрдөө орон нутгийнхаа музейг утгад харьцангуй одоо бас зориултын савсуулахтай бас хадгалж байна. Because this museum is in Ulaanbaatar, it had better access to the materials and special material used for storing these objects. За хөдөө орон нутгийн музейнүүдийн хувьд бол одоо жишээ харуулхад энэ дөрвөн музейгээс одоо гэрлүүд бол ерөөхдөө маш тод. Тэр үрчлэн одоо энэ нарны гэрэл бол одоо үзмэр дээр ингээд шууд тусч байгаа. Энэ бол одоо ерөөхдөө 3000-аас 5000 хооронд тусдаг тод гэрэл байгаа юм. Тэгэхээр одоо шууд үзмэр дээр тусч байна. Одоо энэ төрөний гандах гэсэн зураг бол ингэж үс гимтлүүд надаа ингэж үсэж байна. За сан хөмөргөө хувьд бол одоо танка зургийг одоо ингээд хайрцагт хийгээд маш том хайрцагт одоо ингээд хийгээд давхарлаад хийчихгүүд одоо ингээд гол юм маш удаан хугацаанд ингээд байнгад доотлын зургнууд нь дарагдаад нугалраад одоо тэгээд маш олон гимтлүүд бол одоо ингээд үсэд байчих. А мөн танка зургаа ингээд хуульж орхичоод тэгээд дээгүүр нь бас ингээд янз бүрүүнд оваалаа тавьчихсан. Энэ бол одоо бүх аймгийн музейнүүд дээр тохиолдож байгаа зүйлүүд. The situation in the provincial museums are quite bad. As you can see, sunlight is directly shining on the objects. The sunlight is very bright. It's over 3,000 something, few hundred lux. And that's how the discoloration occurs. And also in storage, the tankas are scrolled up and piled on top of each other inside the same box. So the ones on the bottom and the middle are going to be pressed down and folded over time, and in addition to other tankas, sometimes they even pile other objects on top of them. За танка зураг хадгалж хамгаалах одоо сандыг одоо ерхэтөө санд гаргасан үүнийг гаргахтаа одоо олон улсад ашиглаж буй одоо тийм хэрэгжилж буй аргуудыг одоо Монголынхан одоо хөрсөнд одоо хэрэглэгдэхүүнүүдтэй одоо
зориулж гаргасан. А одоо тэгтээ ерөөхдөө танк зургийг 3 хуваасан байгаа. А өндрөөр нь 0-аас 50 см хэрэг жижиг, 51-ээс 150-ыг дунд, тэгээд 150-аас дээшийг том зураг гэж ангилаад, тэгээд жижиг болон дунд зургаа одоо хуульж хадгалахгүйгээр одоо шүрчил шүлтгүй одоо хатуу кордон ашиглан одоо нугалахгүйгээр одоо ингэж яж хадгалъя гэж. Гол. Based on the way tankas are stored in foreign museums and I created this recommendation also taking into account what's possible in the conditions in Mongolia and I classified tankas by size into three groups and the small and mediums are to be stored flat without any scrolling and folding inside these cardboard boxes. 아, 톰 зурга хадгалахтаа одоо тэрийг мэдээж одоо нөгөө хууль хадгалахтаа одоо жишээ нь одоо энэ олон улсын стандарт одоо хаяг юугаа яаж хийдгийг хэрхэн харьцдгийг хэрхэн одоо ороож яаж ороодгийг ороосныхаа дараа хэрхэн одоо ингэж зүү хадгалдгийг тэгээ хадгалахтаа бас ямар сав суулганд хийдгийг талаар одоо тэгээд мөн одоо гэрэл юуны талаар хэмжигдэхүүнүүдийн талаар орчны талаар мөн гэж санлуудыг гаргаж ирсэн байгаа. The recommendations I made include instructions on how to label the large tankas. These are for large tankas and how to handle them, the way to scroll them and how to store them, both preparing for storage and to keep in storage. За дүгнэлтэн дээр одоо нэгдүгээр төрөхийдөө энэ судалгаа маань одоо танка зургийн тухай танка зургийн одоо тоо сэргийн засварлагдсан тоог одоо баталгаат их сурвалжаас гаргаж ирснээр одоо судлаач нарт одоо баталгаат тоо баримтыг гаргаж өгсөн. So one result of this research is that we have now a confirmed number of tankas in storage for researchers to for reference. 아, 자 мөн хоёр дахь одоо нөгөө нэг соёлын бит өв болон одоо танка зургийг одоо цааш одоо судлахад одоо энэ гимтлүүдийг ингэж нөгөө 8 төрөлт хуваан ингэж ангилж одоо гимтлэг тодорхойлох гэж оролцсонороо бас суур мэдээлэл болно. So this should also serve as a base information for handling the physical cultural heritages because the types of damages that could occur are also codified and they can be identified. А мөн одоо энэ судалгаанаас харахад одоо утаа тортог тоо шорооны гимтэл хамгийн их байгаа нь одоо музейн үзүүлэг байхдаа бусад бүтээлүүдтэй одоо шууд болон дам байдлаар сөрөг нөлөө үзүүлж байна гэж үзэж байгаа. And also because the most common type of damage is from dust and smoke and oil and water, this could even affect the other objects on display at the museum. А мөн одоо гүрүүнд усны гимтэл хүний буруутай үйл ажиллагаанаас ирсэн гимтлүүд бол одоо музейд ирснээсээ хойш одоо чанарын шаардлага хангахгүй одоо музей үзмэр сан хүмүүрт гимтсэн гэж үзэж байна. And I conclude that most of the ground damage, water and human error damages are caused by inadequate training at the museum when they handle these objects. За одоо тэгээд музейн одоо сан хүмүүрийн одоо барилга баримт юуг одоо чанарын дэвшлүүлэх тэгээд гэрлийн юг цохимжтой болгох гэрэл орчныг цохимжтой болгох болон одоо музейн ажилчдад одоо мэдлэгийн дэвшлүүлнэ гэж үзэж байна. So the final recommendations are to improve the buildings for the storage facilities, improve the lighting situation inside the museum exhibitions and also to train the museum staff properly to handle these objects. Тэг. За одоо тэг үргэлжлүүлээд байхад одоо бид нар одоо будагны судалгаа хийж байгаа. Одоо будагны материалын судалгаа бол одоо танка зургийн Монголд ерөөсөй байхгүй. So to continue, we are now studying the paint itself on the tankas. So far there hasn't been any research on the materials for tanka in Mongolia. Тэг. Учир нь одоо техник тоног төхөөрөмж одоо биднэрт байхгүй. Гэсэн хэдий ч одоо ерөөхдөө будагны гимтлийг одоо цааш үргэлжлүүлэн одоо хийх шаардлагатай байна. Тэгээ энэ бүхэн дээр олон багш нар минь бас тэгээд хэлж одоо гац гаргалгаа тий арга зааж өгөөрэй цааш нь хийж чадна гэж хэлээ би. This is because we don't have adequate
technological implements and equipment to handle this. And I hope all of the teachers sitting here will help us with this matter and teach what needs to be taught. 감사합니다.